Сайн уу? Бүгдээрээ өнөөдөр дотор эрхтнийг хэрхэн сайн ажилуулах, дархлаа сэргээх, зүрх, бамбай булчирхай, толгой сайн ажиллах, бүх систем хамгийн сайн чадлаараа ажиллах боломжтойг үзье. За, энэ эрүүл мэндийн баталгаа номыг хараарай. Өтгөн хаталт гэдэг гарчигтай хуудсыг хараарай. Бөөм баас гацаж саадсан байна. Олон хорхоо. Бараг бүгд л ийм болсон байгаа. Энэ номыг цээжилтлээ уншаарай. ертөнцийг үзэх үзэл чинь өөрчлөгдөн. 20 удаа уншаарай. Одоо би та нарт Оросын алдарт ангаагч Андрей Андреевич Анисовын массажийг заая. Агуу багш. Энэ хүн бол ертөнц дээрх сод ангаагч нарын нэг. Би түүгээр олон жилийн өмнө заалгасан. Яаж дотор эрхтнийг өргөж байранд оруулахыг харуулъя. Үүгээр гол судас явж бамбаа булчирхай, тарих, нүдийг цусаар ангана. Энд бөөм паразитууд байрлаж гол судсыг шахсан байгаа. Венийн судасны зогсон шил үүсэж дотор эрхтэн унжиж умайг дарна. Шулуун гэдэс дарснаас болж түрүү булчирхай төмөрнө. Энд цус зогсон шил байна. Дотор эрхтнийг буцааж өргөх хэрэгтэй. Тэрч байтугай оройн унтахын өмнө хэтрүүлж идээд өглөө бас их идэхэд ходоод баг зэрэг доошилдог. Үүнээс болж дотор эрхтэн бас доошлно. Яаж засах вэ? Энэ умдаг яс. Дээгүр нь 2 гараа шургуулан дарж, тултал нь чанга дарж дээш өргөнө. Дахиад 1 см дээш гараа тавьж дарангаа дээшээ өргөнө. Дахиад дээшлүүлж дараад өргөнө. Дахиад дээшлүүлж дараад өргөнө. Ходоодыг бас ингэж өргөнө. Зүүн арцгны дээр дарна. Энд шулуун гэдэс байна. Тултал нь дараад өргөнө. Дараад өргөнгөө чанга дарна. Хэрв тэнд тууцан хорхоо байвал нэц дарна. Баруун арцаг. Дараад өргөнө. Дараад өргөнө. Дараад өргөнө. Өргөсөн чигээрээ, дарсан чигээрээ 1 минут дарна. Дараад өргөнө. Элэг доошилсан байна. Элэг заримдаа бүр 5 см хүртэл доошилсан байдаг. Ингэж байранд нь оруулна. Үүнийг би орой унтахын өмнө ба өглөө хийнэ. Дахиад умдагнаас дээшлүүлж хийнэ. Одоо хөвлийн булчин чангалах пресс хийнэ. Унтан өглөө бас хийнэ. Харин өглөө нь хөлөө ингэж нугалж дээш татах тасгал нэмж хийвэл хөвлийн булчин чангарч гэдэс доошлохгүй болно. 500 удаа. Өдөр бүр ромашкатай цэвэрлэх клизм 3 удаа тавина.
Ингэж дарахад туузан хорхойн толгойг нийцтана. Би ингэж 7-оос 8 туузан хорхойн толгой гаргасан. Энд толгой нь бутааж байна. Зэрэг гашуун ургамлыг уухад цус, толгой, бүх биеийн хорхойг устгана. Полин Горкаяг Василийн үндэстэй цуг хандалж өгнө. Магадгүй энд олон аскарид бөгнөрсөн байж болно. Ингэж дарна. Хөлөө өргөж татна. Нурууч нь идэгэн. Энэ удаад 100 хийчихье. Дасгалын төгсгөлд сарвганы хөдөлгөөн хийн. 8 хүртэл тоолох эсвэл 1 минут өргөнө. Тэгээд унтана. Эрэгтнүүд байх байрандаа очиод тэндээ дасна. Пресс хийгдвэл эрүүлжиж залуужна. Ямар ч уйлынхаа үнд өвчнөд үүсэхгүй. Ямар ч мис асал иргүй шүү дээ. Өөр юу ч хэрэггүй. Ингэж мөнгө гамнараа. Сайн сайхныг хүсье.